За та хэд дэйн өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр цацаа подкастын 5 дахь дугаар бидний суралцж байгаа нууцуудын маань 4 дахь нууц нь боيو. Нөхөртөө өөрийнхөө үүргээ биелүүлэх боломжийг нь олгоорой гэсэн сэдвээр ярилцгаалнаа. За энэ дээр түлхүү яг юу яригдах вэ гэхээр санхүүгийн тал дээр яригдах байгаа. Орчин цаг үед эрэгтэй эмэгтэй хүмүүс яг адилхан хөдөлмөрлөд илүү их мөнгө олж амьдралаа босгох, илүү их материалын зүйл рүү тэмүүлэх, хүүхдээ сайн сургуульд оруулах гэх мэтлэнгээр орлого хангалттай хэмжээгээр олох үднээс эмэгтэйчүүд маань ихэнх нь ажил хийгээд явж байгаа. Нэг хүний одоо шийдэл эхнэр нь гэртээ суугаад нөхрөөрөө ганцхан ажил хийлгүүлээд нэг хүний орлогоор амьдрна гэдэг бол яг орчин үед бол айгүй хэцүү гэж ихэнх эмэгтэйчүүд маань боддог. Гэхдээ яг ингээ сайн бодоод үзэхээр яг нэг талаараа энэ зөв мөртлөө бас яг аль нэг юмд химжээ гэж нэг юм байна л да. Хэрвээ химжээнд хитрээд нөгөө маань яг хит ингээд материалын зүйлийн төлөө одоо маш их хөдөлмөрлөөд илүү их орлого олохын төлөө ингээ явах тусмаа эрт эмэгтэй хүмүүсийн дунд нэг харилцааны хувь тэнцвэр алдагдаж эхэлдэг юм байна л да. За энэ яг юуны талаар вэ гэхээр за байгалаас өгөгдсөн эмэгтэй хүний үүрэг нь ер нь бол яг юу вэ гэхээр ээж хүний за гэрийн эзэгтэй эхнэр хүний үүрэг байгаа. Харин эрэгтэй хүний үүрэг болохоор одоо гэр бүлийг хамгаалах, гэр бүлийг тэжээх, тэ удирдан дагуулах. Одоо нэгсэндээ эрэгтэй эмэгтэй хүмүүс яг үндсэн үүрэг нь л гэсэн үг. Тэгээд яг энэ үүргүүдээ яг өөрийнхөө хариуцсан үүргүүргээл 100% ерөөхдөө биелүүлээд явчих юм бол яг харилцааны хувьд бол асуудал бага гардаг юм байна л да. За тэгсэн чинь одоо орчин үеийн эмэгтэйчүүд маань одоо орлого олж ажил хийхин төлөө ажил хийхээ хэрэгээр эрэгтэй хүмүүс маань ямар сэтгэл төрж яаж ийм ихэр өөрийнхөө хүчээр өөрийнхөө тэр эр хүний үүргээ биелүүлээд одоо өөрийнхөө гэр бүлийг тэжээснээр эрэгтэй маань өөрийгөө маш тийм хүчрэг хэрэгтэй хүн гэж мэдрээд өөртөө маш сэтгэлтэй болд юм байна л да. Энийхсэнд эхнэр нь өөрөөс нь хамааралтай байхад тэднэр дуртай байдаг. Өөрөөр хэлбэл би яг өөрийнхөө үүргийг сайн биелүүлж, эмэгтэйгээ би аягүй сайн халамжилж, хайрлаж чадчих, би гэр бүлтэй одоо яг өөрийнхөө хийх ёстой зүйлийг хийж чадчих гэж мэдэрдэг. Тэрнээс маш их таашаал, тааламжийг авдаг. Өөрөөр хэлбэл эрэгтэй хүн бүр ингэ яс маханд нь шингэсэн ингэ байгалаасаа юмыг одоо ингэ шийдвэрлэх одоо тийм нэг удирдах, жолоодох, эрхийг гартаа авах тийм юм хинээндээ өөрсөлдөх, хүчрэх гэдгээ мэдрэх юм хүсэл одоо хэрэгцээ байдаг байна. Тийм учраас эмэгтэй хүмүүс маань ерөнхийдөө яг эмэгтэй хүн гэдэг тэр байгаль дээр байгаа яг өөрийнхөө үүргийг биелүүлээд за тодорхой хэмжээгээр өөрийнхөө одоо ажил орлого хийгээд орлого олдог байсан ч гэсэн ерөнхийдөө яг энэ гэр бүлийн хувьд, санхүүгийн хувьд яг тэр эрх мэдлийг бүх юм аа ер нь бол нөхртөө даатгахсан одоо яг харьцааны хувьд нөхрөө илүү чадварчлах нөхөр нь өөрөө ингээд өөрөө санхүүгээ зохицуулаад би ингэр бүлээ авч яв тэжээ чадчих гэдэг тэр итгэлийг нь өөрт нь өгөөж чадсан цагт нөхөр маань өөртөө улам бүр илүү итгэлтэй болоод орлого нь улам нэмэгддэг юм байна. Тэгээ яг энэ үедээ нөхрүүд маань бас нөгөө талаар юу ч хардаг гэхээр тухайн эмэгтэй нь яг өөрх нь хайр халамжинд байгаа учраас энэ хүний би халамжлах, хайрлах ёстой гэдэг нэг тийм ойлголт өөрт нь байгаа учраас дээрэс нь нөхрөөрөө ингэж хайрлуулж, халамжлуулж ингэж өөрийнх нь тэр үүргийг ингэж мэдэрч байгаа эмэгтэй хүн одоо эрэгтэй хүний хувьд бол маш тийм илүү тийм өөрийн татсан одоо эмэгтэйлэг байдал өөрт нь харагдсан юм байна л да. Харин тэр эрэгтэйгээсээ хамааралтай бус аль болох илүү хамаарал багтай юм байхan бол эрэгтэй хүн маань тэр цаанаасаа нөгөө эмэгтэй рүү тэмүүлэх тэр тэмүүлэл нь багасаад хайр аламжгүй нэг тийм хүүтэн хүндий бас болдго юм байна. Тэгээ нэгсэнд бол эмэгтэй хүн хэр хэмжээгээр нөхрийнхөө тэр үүрэгтэй хариуцлагыг өөр дээр өөрн тэр хэмжээгээр одоо санхүүдээ санаа зовоод одоо тэр хүүхдийн төлбөр, орон сууцны байрны мөнгө, одоо хоол ундны мөнгө гэдээ ингээд жижиг шажиг зүйлд санаа зовхын хэрэгэр угаасаа эмэгтэй хүн маш олон асуудлыг нуруунд дээр өөрөөд явж байгаа тий. Тэрэн дээр ахиад өөрөө сайн дураараа эртээ өөнийх авч явах хэвээр зүйлийг өөр дээр ингээд авчраад наачаар олон зүйлд ингээд зэрэг зэрэг санаа зовоо тэрийг олон зүйлд ингээд өөрөө яг хүснэр биелүүлж чадахгүй болохоор
нөгөө эмхтэн үний гоё эмхтээлэг байх, уян алархах, сайхан ааштай байх, эхтэн үний өөртөө татах нөгөө чадамжуудаа ингээ баг багаар алдаад, нэг л стресстэй, уур бухимдалтай, муухай ааштай эмхтэй болж хувраад эхлэнгүүт нөгөө эрэгтэй хүмүүсийн маань таны гэсэн хайр одоо өөрийн чинь эрэгтэй үнийг татах тэр өвдс маань баг багаар буураад ингээд нөгөө эрэгтэй эмхтэн хүмүүсийн харилцаанд бас сэв сууж эхэлдэг. Нөхрийнхөө нэгсэн до гэр бүлд оролцож байгаа үүргээ биелүүлэх гэж тэр хандж байгаа хандлага оролцоог нь улмал ингээд үгүйсгээд тий өөрөөсөө хүндэрүүлээд тэр хүний танд ирэх хайр халамжийг нь улмал багасгаад байна гэсэн үг. Эмэгтэй хүн бол байгалаасаа тийм аимтгай. Эмэгтэй хүнд тийм аюулгүй, тийм баталгаатай орчин тэрэг мэдрэх тийм хэрэгцээ байдаг. Сэтгэлийн бас хөдөлгөөн ихтэй. Ер нь бол тийм их мэдрэмтгий штэ. Хайрлуул, хамгаалуулах юм хэрэгцээтэй учраас яг энэ хэрэгцээг нөхрөөс авч чаддаг. Нөхөр маань энийг надаа өгч чадна гэдэгт итгэдэг. Ийм байх хэрэгтэй гоо. За ингийн тулд ерөөсөө бүх тэр шийдвэр гаргалт тэр бүх зүйлийг нөхртөө даатгаад чадахгүй байсан ч сурна. Алдаа нь миний нөхөр алдаанаасаа суралцаад дараагийн шатанд гарч чадна гэдэгт итгэдэг. Энэ санхүүтэй холбогдлоо гаргаж байгаа шийдвэрийг дэмждэг. Тэгээ гэр бүлийн хамааралтай тэр чухал чухал том том шийдвэрүүдийг нөхөртөө ингэ даатгаж орхиж чаддаг, хайж чаддаг. Тэгээ өөрөө болохоор эмгтэн болохоор өөрөө харин яг тэр шийдвэрийн гүйцэтгэлд одоо оролцож чаддаг хамгийн сайн баруун гарахын туслагч болж чаддаг. Одоо ямар ч үед миний нөхөр бол энэ гэрийн одоо тэргүүлэгч, удирдахч, жолоодахч, өрхийн тэргүүн. Тэгээд шийдвэрээ ингээд нөхөртөө ингээд орхитол нөхөр маань алдаа гаргачих юм бол их даруухан байх. Одоо тэр хүнийг шүүмжлэхгүй эмэгтэй хүмүүс бид нар ч гэсэн бас тодорхой хэмжээгээр янз бүрийн зүйлээр алдаа гаргадаг. Итгэж байгаагаа харуулаад байгаа юм бол ер нь бид нар ч гэсэн бас өөртөө амьдралд ч гэсэн бас тохиолддог шүү дээ. Хин нэгэн хүн ингээд бид нарт итгэхээр яа нэг итгэлийг алдчихгүй юмсан гэж бид нар хичээдэгтэй яг адилхан. Хамгийн гол нь нөхөртөө итгэж байгаагаа харуулаад дэмжиж яхах юм бол нөхөр ч өөрөө ч итгэлийг алдахгүй тулд гэр бүлийн хандлаа ямар нэгэн байдлаар хичээнэ. Тэр гэр бүлийн хандлаа ингээд хариуцлага үүрсэн, санхүүгийн хувьд тэжээнд итгэх хамгаалалт тэр хариуцлагатай байгаа хүн тэгж хийсүүлээл, арх тамхинд донтоол, тий гадуур хулгайцлыг хийгээл одоо янз бүрийн хүүхэн шугам хүлээд ингээд явах тэр юм одоо магадлал нь буурна. Яг магадгүй зарим эрчүүд үнэхээр ингээд хариуцлага үүрүүлэх гэсэн ч тийм чадваргүй байж болно. Тэр яг магадгүй хүүхд тахуу насандаа өөртөө итгэх итгэлгүй одоо хариуцлага хүлээж сураагүй одоо тийм удирдан жолоодч тиймэрхүү арга барил суралцааг байж болно. Тэр хүмүүст маш сайн ойлгуулах хэрэгтэй. Ир хүн бол ингэж ингэж гэртээ ийм үргүлэх хэрэгтэй. Эмэгтэй хүн бол ийм үргэтэй гэдэг нь эхний ээлжинд сайн ойлгуулад тэгээд зүгээр л 100% даатгаал одоо орхиж чаддаг байх хэрэгтэй. Тэгээд бага саагал амжилт гарах юм бол тэрийг ин яг тэр тухайн үед нь маш тодорхойгоор магтаж урамшуулах. Тодорхой гэдэг нь одоо жишээлбэл одоо яг тэр хийсэн үйлдэг нь бүр дурдаад тэгээд яг тэрэн дээр нь урамшуулах. Алдаж магадгүй алдаа гаргасан ч гэсэн тэрийг нь хүлэн зөвшөөр тэр хүнийг одоо өөрт нь би өөрт чи итгэсэн хിവэр байгаа миний хань чадна гэдэг тэр итгэлийг нь өгөөд л хэрэгтэй. Нөхөр хүн гол нь гэр бүлээ тэжээж мөнгө олж ирэн та тэрийг нь зөв зарцуулах. Ерөөсөө ийм үрэхтэй гэдгийг л сайн ойлгох хэрэгтэй. Тэгээ ер нь ингээл яг ингээл санхуу өөрөө аваа явдаг залуучууд цаанаа л нэг тийм бардам ингээл нэг тийм ихэмсэг айгуунд тийм хүр хараа тийм ингээл яриа хөрөө сайтай нэг үртэ ихтэй тиймэд нь шүү дээ. Яг ингээл цалингаа аваад карта их нэртэ өгцөн тэгээл өөрөө нэг хитгэн цаас авдаг нэг тийм нөхрүүд чинь бас л цаанаа л нэг тийм нэг унжигдуу болцсон байдий. Харин зарим тохиолдолд за жишээлбэл яа гэвэл гинт нөхөр нүгдэх ч юм уу эсвэл нөхөр нь одоо өөр тишээ удаан хугацаагаар явах ч юм уу за энэ үед харин эмэгтэй хүн тодорхой хэмжээгээр санхүүгээ зөв зохистой зарцуулах шийдвэр гаргах тийм ийм төвшөнд бол байж болж байна. Одоо ингэж жишээлбэл нөхрийнхөө тэр үүргийг өөрөө ингээд авч явсаар асуурсан эмэгтэйчүүд байгаа шүү дээ санхүүгээд. За тэгэхэд яах вэ? За яг орлого хэвээ олдог үед бол асуудалгүй. Гэтэл орлого ямар нэгэн байдлаар муудах гинтийн их зардал гарах үед амдрал болоо л байна. Эхнэр угаасаа зохицуулж тийм чингээд нөхрөөс санаа амар байна. Гэтэл нөгөө
гол санхүүгийн асуудал өөрөө зохицуулдаг эмгтээ маань яг энэ үед хямрч эхэлнэ. Одоо яах вэ? Яа на энэ нөгөө эмгтээ л санаа зовно. Эртөө үнд бол ямарч баг падлын байхгүй юм шиг. Яагаад тэгэхээр бид нар өөрснөө анханасаа л энэ үүрэг хариуцлагын нөхөр үүрэг хэвээр байтал бид нар өөрснөө энэ чадахгүй байх, ингэхгүй байх гэж ингэж урьдчилан тооцоолж ингэж урд дур норч хэсээр хагаад бүр ингэ холтолцсон байдаг. Амьдралд илүү их мөнгө хэрэгцээтэй гэдгийг мартцсан байдаг л да. Зарим эмэгтэй хүмүүс яг өөрөө хүссэн худалдаа олтыг хийхэд байнга нөхрийнхөө гарыг харах гэдэг үднээсээ эсвэл гэр орондоо бас орлогын хувьд бас нэмэр олчихъя гэдэг үднээсээ бас нэмэлт орлого олохын тулд хөдөлмөрлж байгаа гэж болно. Гэхдээ ер нь бол яг худалдаа олт хийх нь дийлэх нь бас бидний бас өөрийнхөө хувийн юм зарцуулах гэдэг тий. Бас яг сайн бодох юм бол бас оо хуруу хүмсэлэх, үсээ анзлуулах, өөртөө гоё хувц авчих гэдэг юм тий. Энэ байдлаасаа болоод энийг бол буруу шагаагүй. Ер нь л санхүүгийн хувьд гол эрх мэдлийг нөхртөө даадах хэрэгтэй. Одоо яг гэр орны гэр бүлийн хувьд гарч байгаа том том зардлуудыг нөхөрчин хариуцж өөрийнхөө үүрэг рүүлийг биелүүлж явах ёстой. За тэгээ нөхрүүд маань мөнгө олж явах үед нөхрөөрөө төртөө эрхлээд хааяа нэг тийм ээ. Одоо өөртөөхөө дуртай хэрэгцээ зүйлийг нөхрөөрөө авахулах. А яг нөхөр тэр үед их нэртэй авч өгөх. Санхүүгийн боломжгүй байсан ч гэсэн яаж хийж байгаа зохицуулаад авч өгөх нь өөрөө эртөө бас айгүй тийм. Бас өөрөө бахарах мэдрэмж төрүүлдэг бихнэрийн хайрлж халамжилж чадчихна гэдэг. Яг ихнэртэй санхүүгээ бариулсан байгаа эртөө хүмүүсээ тэр одоо цалингаа буугаал бүгднийг ихнэртэй өчсөж байгаа. Өөртөө болохоор хаяа хаяа нэг хэрэглэх жоох мөнгө авчиж байгаа шүү дээ. Тэгээд ихнэрээсээ мөнгө гоох болоход нөгөөдөлт нь хэдийгээр санхүүгээр ингээд туслаад бүх мөнгөө тийшээ өчсөж байгаа ч гэсэн нөгөөдөлт нь өөртөө итгэл нөгөө эр хүний гой сайхан хиймэрлэг байдал тий. Энэ бүхний ингээд баг багаар доош унаад идэм шүү. Эхнэрээсээ эхнэрийн хайрлах тэр сэтгэл халамж баг багаар холдоод идэв шүү. Одоо нэгсэндээ өөрөө аягүй тийм нэг арчаагүй чадваргүй мэтэр ингээд мэдрээ тэр нь сэтгэл нь ингээд хургаад хуримтлагцаар байгаа явандаа ингээд хэрүүлээ их усэр бас болдог. Тэгээ бас Петр одоо ингэж шийдвэл нүхтэй ингэж хариуцлагыг өгчлөө гэж бодоход бас 100% өгч чадахгүй араас нь ингэ бас хэрүүл урвал үг байн хаястай байждаг. Яах гэж энэ мөнгө хэрэгтэй хэрэггүй юм зарцуулаад байдгийг нэг юм байраад ороод ирэхэд санхүүг атгуулахдаа бас айдаг. Энэ одоо зөв зарцуулж чадахгүй шийдшээ үрээд мөнгө төргөө үрээд өрөнд оруулчихъя. Ер нь бол би бас өөрхөн бодит амьдрал дээрээс ч тэр бас ингэж харж байгаа. Би бас яг энэ арга хэрэгжүүлсэн л дээ. Тэгээ харж байгаа зүгээр л хайчмаар юм бил. Зүгээр л тэр хүнд өгөөл мартмаар юм бил. Итгээд орхих хэрэгтэй юм бил. Өрөнд орвол тэр хүн өөрөө тэр юунд хариуцлага хүлээгээд дараагийн шатанд яах вэ? Өөрөө тэргээ бодож босож ирэх хэрэгтэй. За тэр хүнийг чи ингэжлээ тэгчлээ гэж ингээд дайрч тэр хүнийг ингэж буруутгаад тах юм шаардлага байхгүй. Тэгэл бас урд дур нараал тэр өрийн одоо шийдэхтэй асууд өрийн түлх бид нэр тэгж оролцоодох юм шаардлага байхгүй. Тэр хүн өөрөө тэр өрөнд орсон асуудлаа өөрөө шийдвэрлэж өрөнд орох ямар хэцүү байдаг. Би санхүүг авч явж чадахгүй бол миний гэр бүл ямар хэцүү байдалд орж ийн гэдгийг өөрөө мэдрээд дараагийн шатанд авахарах хэмжээгээ ингэх хэстэй мэн гэдгийг өөрт мэдрүүлэх хэрэгтэй. Тэгээд яг унаад тэр тухайн үедээ унсан байгаа эр хүн чинь тэрийг даван тулаад босоод ирэхээрээ улам илүү өөртөө итгэлтэй, улам илүү нэг тийм өөрөө бахархсан бист чихэн эр хүн юм байна гэсэн тийм итгэлтэй тийм болж босч ирнэ. Одоо өөрөөр хэлбэл та хичнээн санхүүгээ амжилттай байрдаг байрдгүй энд юроосо яг гол уянга нь биш. Хамгийн гол нь байглаасаа тэр ихтэн үнд байгаа тэр зүйлийг нь л бид нэр сайн дэмжиж өгөх хэрэгтэй гэсэн үг. Тэгээ эмгтэн хүмүүс бас ингэж боддог шүү дээ. Би ингээл санхүүгээ сайн байрдаг, санхүүгээ төлж одоо өөрөө багдуулахын тулд би ингээл айгүйхэн ингээл сэтгэл гараа зовж байгааг энэ ёстой миний нөхөр хараад ойлгохгүй яаж зовж байгааг хажууд байж мэдрэхгүй юм ээ. Тэний миний гэж зарим бас эмгтэн хүмүүс ярьдаг бах. Ямар ч гэр бүл хандлаад санаа зовж байгаа юм байхгүй. Уучлаарай. Эрэгтэй хүн яг тэр асуудыг өөрөө мэдрэхгүй, мэдэрдэггүй. Бид нар мэдрэхээс нь аль хэдийн ингээд таслаа зогсооц учраас энэ хүн яаж энэ мөнгийг олохыг сэтгэлээ гараад зовж байгаа тэр хүн мэдэхгүй учраас танд анхаарал халамж юу тайхгүй. Зүгээр л та өөрт нь тэр хариуцлага нь үг. Санхүүгийнхаа тэр шийдвэрлэх бүх тэр эрхийг нь өөрт нь өгөөд за одоо тэр сартаа гэдэг юм уу, жилдээ гэдэг юм уу тэр цайлан тооцоогоо хоорондоо сайхан ярилцаад хэрвээ бүр нөгөө хүн нь одоо ингээд жил дараалаад санхүүгийн үед яг үнэхээр асуудалтай бүр төр одоо угийн тэр хүн нь ингээд санхүү үнэхээр зохицуулж чадахгүй тийм хүн бас байж болно тий. Тэгэх юм бол одоо нөгөө эрэгтэй хүн дээр харин томоохон хэмжээний худалдаа авалт одоо юу ядэ шийдвэр гаргахад яг тухайн хүний ха одоо амийг нь бас хардаг.
тодорхой хэмжээний зардлыг нь өөрөөр нь гуйлгуулж биш нэг дор шууд өөрхөн дансанд хийчдэг бол тэр хүн байнга баг багаар өөрөсч мөнгө нэхгүй тэр өөргөө тийм эгөө мэдрэмжийг өөртөө олж авахгүйгээр тийм аргыг сэтгэх хэрэгтэй. За хамгийн сүүлд нь ямар ч хэрэгтэй хүнд эхнэрийгээ зовоож ажил хийлгэж тэ тэхгүйгээр өөрөө ингээ хөдөлмөрлөөд өөрийнхөө чадлаар өөрийнхөө хүчээр гэр орноо тэжээх ийм хүсэл эрмэлзэл бол бүр далдын далд одоо тэр сэтгэлд нэг байж идэг. Орлогоо нэмэгдүүлэхийг хүсвэл ер нь хүртээ илүү хийдэг. Алдаа дахиж бос боломжийг олго. Санхүүгээ нөхөртөө даатга. Хариуцлага нь өөрөөл. Хамгийн гол нь эн чинь таныг ажил хий, битгий хий, гэртээ суу, зөвхөн нөхрөөрөө тэжээлхий гэсэн үг бол бас биш шүү. Энийг бас байна. Их зүйтлээс нь болохоорой. За ингээд энэ удаагийн подкаст өндөрлөө. Дараагийн подкастаар уулзтлаа. Түр баярлалаа.